тайлбарыг хүргэе. За, Эрдэнэс таван толгой компани хувьцаа эзэмшигчтэй ноогдол ашиг хүртээхээр болоод байна. За, Эрдэнэс таван толгой компани хувьцаа эзэмшигчтэйгээ 2019 оны цэвэр ашгаасаа одоо ноогдол ашиг хүртээх боломжтой гэж үзэж холбогдох зохицуултыг хийгээд байгаа юм. За, нэг ч хувьцаанд 90 төгрөг ноогдож байгаа. За, 1072 ширхэг хувьцаатай иргэний хувьд 96480 төгрөгийн ноогдол ашиг авах боломж хүрдэж байна. За, энэ асуудал өмнө бас улсын их хурлын төвшөнд яригдж холбогдох зохицуултууд хийгдэж байсан. Засгийн газар болон Эрдэнэс таван толгой компани удирдах байгууллагад тодорхой үүрэг чиглэлийг өгч байсан. Тугайлбал улсын их хурлын өргөдлийн байнгын хороо 2019 оны 12 дугаар сард хуралдаж одоо тухайн асуудлыг хөндөж ярьж байсан. За, засгийн газарт үүрэг чиглэл өгсөн. Энэ одоо үүрэг чиглэлийн дагуу бас холбогдох зохицуулт хийгдэж байна гэж улсын их хурлын гишүүд хууль тогтоогчид тайлбарлаж байгаа. За, Эрдэнэс таван толгой компани үйл ажиллагааны хувьд одоо өнгөрсөн жилүүдэд бас тодорхой ахиц өөрчлөлт гарсан. Сүүлийн жилүүдэд өр төлбөрөөс салж байна. Өөрөөр хэлбэл бүгд найрамдах Хятад ард улсын Чайлко компани болон гадаад дотоод бусад одоо өр төлбөрөө бүрэн барагдуулсан. За, өнгөрсөн жил 1 тэрбум ам долларын борлуулалт хийсэн гэсэн мэдээллийг компани удирдлага нь өгөөд байгаа юм. За, одоо зарим төлөөллийн байр суурийг хүргэе. А, наа 85% төр бүтээн байгуулалтад ажил зарцуулж болно. Энэ бол нээлттэй асуудал. Шийдвэр гаргаад, зохиог төрийн байгууллагуудын шийдвэр гаргаад, хууль эрх зүйн орчныхаа хүрээнд ажиллах ёстой. А, иргэдийн хувьцааны 14.5% бол хувьцаа хэлбэрээр бол заавал өгөх ёстой. 2006 оны цэвэр ашгаар, 16 оны цэвэр ашгаар 32.8 тэрбум төгрөгийн цэвэр ашигт анх удаа гарч исэн. За, 2017 онд 401 тэрбум, 2018 онд 807 тэрбум төгрөгийн ашигтай анх удаа гарсан. За, энэ хугацаанд, энэ 3 жилийн хугацаанд бүх гадаад дотоод үр төлбөрөө бүрэн барьдуулж дууссан. Засгийн газар өөрийнхөө 85% ноогдох ашиг авсан байгаа юм чинь тэр 14% ноогдох иргэдийн ашигт бол гар хүрч болохгүй. А, хэрвээ энийг яг эргэлдүүлж болно, хөрвөх чадвартаагаар ингээд хөрвүүлж болно. А, гэхдээ хүссэн үед нь тэр онд нь иргэдэд ноогдол ашгийг хуваарлах энэ эрх үүргээ тууц заавал биелүүлж байх хэрэгтэй. Компанийн тухай хуулиараа ч гэсэн. Компанийн тухай хуулийн 46-8 дахь заалтуудыг бол бас үнэлээд яг аль бие ёсоор бол энэ хуулийн хүрээнд ноогдол ашиг бол тохиролж исэн ийм түүхүүд одоо бас байхгүй. Энэ бол анх удаа өнөөдөр Эрдэнэс таван толгой компани хуулийн хүрээнд, дүрмжигийн хүрээнд бас ноогдол ашиг хуваарлах одоо ийм тогтоол бол аль бие ёсоор гарч байна. За, энэ бол бэлэн мөнгө тараалтууд ерөөсөө биш. Энэ бол хуулийн хүрээнд хийгдэж байгаа, дүрмжигийн хүрээнд хийгдэж байгаа ийм ноогдол ашиг хуваарлаж байгаа ийм үндсэн ажиллагаа. За, өнөөдрийн байдлаар 580 орчим мянган иргэн хувьцааныхан бүртгэлийг хийгээгүй байгаа, хийлгээгүй байгаа. За, энэ голцоо хүүхдүүд байгаа. За, дээрэс нь гадаадад амьдарч оршин сууж байгаа хүмүүс бий. За, мөн бусад өөрийнхөө төлөө санаа зовоогүй, бүртгүүлээгүй байгаа иргэд байгаа. За, эдгээр иргэдийн бүртгэлийг бол бид хувьцаа эзэмшигчдийн хурал хүртэл бол явуулна. За, энэ жинлээ бас ингээд үргэлжлүүлнэ гэж ойлгож болно. За, хоёр дахь зүйл бол ноогдол ашигаа хизээ олох, хизээ авах вэ гэдэг энэ асуудал маш чухал. Өнөөдөр ингээд энэ мэдээлэл хийснээр шууд ноогдол ашиг иргэд дансанд нь шууд орж байгаа асуудал биш. Нэгт бүртгүүлэх ёстой. Бүртгүүлэх ёстой. За, хоёрт нь хувьцаа эзэмшигчдийн хурал 4-р сард болно. За, бид бол 4 сарын 17 авцаа төлүүлж байна. Хувьцаа эзэмшигчдийн хурлаар өнөөдрийн төлөөлөл өдөрдох зөвлөлийн шийдвэрийг танилцуулснаар энэ эрх нэгтгэн. За, түүний дараа ноогдол ашиг олголтыг 20 ондоо багтааж хийн. Санхүүгийн зохицуулах хорооноос журам гарсан байдаг. За, энэ журамд бол бид эхний хагас жилд бол энэ бүх бүртгэл жагсаалтыг баталгаажуулаад, за, 5-р сараас энэ ноогдол ашигаа бол олгож эхэлнэ гэж та бүхэн ойлгож болно. За, Эрдэнэс таван толгой компани мэдээллээс үзвэл 1 сая 80,000 гаруй иргэн 1072 ширхэг хувьцаагаа бүтнээр нь эзэмшиж байна. За, тухайн хувьцаа эзэмшигчдийн хувьд одоо тус бүр 96,480 төгрөгийн ашиг хүртэхээр болж байна гэсэн үг юм. За, харин 667,000 гаруй иргэн 750 ширхэг хувьцаа эзэмшиж байгаа. За, тэдний хувьд тус бүр 67,500 төгрөгийн ноогдол ашиг бүртэх боломжтой гэсэн үг юм аа. За, харин ноогдол ашиг хуваарлах шийдвэр гарснаас хойш сүүлийн өдрүүдэд 99,000 гаруй иргэн хувьцаагаа шалгасан байна. За, харин 59,000 иргэн шинээр одоо хувьцааны дансаа нээлгсэн гэсэн мэдээллийг Эрдэнэс таван толгой компани удирдлага өгөөд байна. За, энэ жилийн хувьд нийт 80 тэрбум төгрөгийн ноогдол ашгийг
хуваарлах юм. За Эрдэнэс таван толгой компани хувьцааны 85% нь засгийн газар эзэмшдэг. За харин 14.7% нь иргэд, 10.5% нь аж ахуйн нэгжүүд эзэмшиж байгаа юм а. За Эрдэнэс таван толгой компани удирдлагын зүгээс бас зарим зөвлөмжийг олон нийтэд иргэдэд өгч байгаа. За тухайлбал иргэдийн хувьд 1072 ширхэг хувьцааны ноогдол ашиг хуваарлалтай холбоотой эерэг сөрөг элдв мэдээллийг бас албан бус их сурвалжуудаас авахгүй байх хэрэгтэй. Ер нь 1072 гэсэн нэг цонхны мэдээллийн одоо зохицуултыг хийгээд байгаа. За энд хандаж бас тодорхой мэдээлэл авах боломжтой гэсэн тайлбарыг компани удирдлага нь өгч байна. За мөн иргэдийн хувьд 1800 1072 тоот утсаар одоо мэдээлэл авах боломжтой гэж Эрдэнэс таван толгой компани удирдлага мэдэгдээд байна. Хөтөлбөр үргэлжилж байна.